Улаан сайдын ярьж хэлж зорж байгаа асуудлыг дэмжиж байна. Монголын төр энэ цар тахлын энэ хүнд үед өдөөгийн малчтайхаа өрхийн орлогыг нь хамгаалах гэж хамаг одоо байдаг чадлаар ажиллаж байгаа нь энэ шүүд. Энэ бүс бүсээрээ үнийн ялгаатай байдаг гэдгийг бүгдээрээ мэднэ. Сая мэрэгчлэн хэлж гэн нолрын сезон мөн бас л бүс бүсээрээ бас л өөр байдаг. Өнөөдөр Монголын төр одоо бэлэн мөнгө гаргаад худалдаж авах чадвар нь 30% та байна. За асуудал бол ганцхан тэр үлдсэн 70%-ийг харин ямар үнээр яаж авахыг яаж зохицуулах вэ гэдэг дээр л байх шиг байна. 70% гадны хөрөнгө оруулагч нарт найдад орхиё гэж байна. Яг хөрөнгө оруулагч юу авах вэ? Худалдаачд л орж ирнэ шүү дээ. Мөнгө өөрөө худалдаачд л орж ирнэ. За яг ингээ 30% ингээд зарласан үнээрээ яаж хийж яагаад хэрэв манай дотоодын компаниуд үнэхээр банкны шалгуурын даваад энэ мөнгө 300 тэрм авч чадах юм бол ингээд нэг авах бах. А харин үлдсэн одоо авиач өгч амжаагүй юм уу? Эсвэл одоо тэр жагсаалтанд нь орж амжаагүй юу? Ямар шалгуураар одоо эхний 30-ыг авахыг хэлж мэдэхгүй байна. Зөв үлдсэн тэр 70% дээр гадны худалдаачд орж ирээд ямар үнээр авах вэ гэдэг л их сонирм байгаад. За мэдээж тэд нар бол орж ирээд бодлогын гэрээгээр яамтаа ингэж хийж ингэж авахгүй. Тэр бол тодорхой. Аль болох доошоо л одоо зүтгэнэ. Тэгэхээр тэрийг бусад одоо 70% хоцорсон дөр малчтай яаж одоо зөрүү багтаагаар, охирл багтаагаар энэ зарласан энэ үнэ рүүгээ төхүүлэх вэ гэдэг тэр ямар нэг хөшүүрэг бэлдсэн бодож байгаа зүйл байна уу? Одоо энэ тулгунтсан асуудал энэ л баг шүү. А тэрнээс биш одоо ингээд аваад эхэлсэн дэр бол би буруу зүйл харахгүй байна. Дахиад дэлгэд эн чинь тэгээд өдөөгийн одоо энэ малчтынхаа өрхийн орлогыг л хамгаалах чагаал төрийн чинийн дэ тодлол одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн нэг шүү дээ. Тэгэхээр улаан сайдаа одоо та надад үйл ажиллагааг зөргөд өргөжлүүлэх хэрэгтэй. Харин тэр үлдсэн тэр 70% яаж авах вэ? Ямар үнээр авах вэ? Яаж энэ үнд одоо дөхүүлэх вэ? Тэр удаач худалдаачдаа одоо ямар нөхцөл тохирох вэ? Энэ дээр юу гэж бодож байна? Та тэрийг нэг таны тэрэн дээр нэг бодлооч ямар аа сонсъё. За улаан сайд асуулт нэрлэнэ. За баярлалаа. Жохлон гишүүний асуултанд хариулъя. За үнэхээр одоо санаа зовоож байгаа асуудал бол энэ 70% л байгаа. Тэгээ 70% л одоо нэг зөв гарааны нөхцөл тогтоох юмсан гэжил энэ 30% дээр нь 300 тэрбум төгрөг зарсан гэж би ойлгож байгаа шүү дээ. Тэгээгүй бол одоо ноолуурын үн 20 мянган төгрөгөөсөө л эхлэх ийм л эрсдэл байсан. За ямар ч байсан одоо нэг дундаж ханшинтай бол одоо бид ингээд нэг жишгээ тогтоочлоо. За энэ жишгэ рүүгээ хандуулж бид нар орж ирж байгаа энэ 8 ачаттайгаа аль болохоор ойлголцох тохиролцохыг хичээж байна. За ер нь бол одоо бид нар болж өгвөл бодлогын гэрээ байгуулъя. Гэрээгээр бис одоо тодорхой хэмжээний одоо дэмжлэг үзүүлье. Жишээ нь одоо орж гарах энэ одоо горим нөхцөлийг хөнгөлж өгье. Энд дээр нь дэмжлэг үзүүлэх нэгдүгээр. Хоёрдугаарт нь биржийнхээ үйлчилгээ хөнгөвчилж өгье. За дээрэс нь биржийн хураамжийг бид нар одоо багасгая. Бүрд болж өгвөл зарим газар теглийч гэж бодож байгаа. За дээрэс нь одоо бид нар тавих шаардлагуудаа сулруулж өгье. Заавал угаасан бай. Заавал одоо ээрүүлээд аваад гэхгүй бэлдсэн олоороо одоо ингээд экспорт нь гарнааг бол тэр болцоог нь олгоё. Гэх жишээтэй бид өөдөөс нь харсан ийм алхмуудыг бол одоо өөрсдийнхөө хүрээнд хийнэ л гэж одоо бид нар ингээд тооцож байна. А яг хэд байхыг бол одоо үнэхээр одоо явцын дунд яриа хэлцэл ойлголцлын үр дүн ямар болохоос хамаарна шүү дээ. За баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч